Сайн байцгаана уу? Би Silver Brand-ийн үүсгэн байгуулагч Сод Элэг байна. Би жоохон байхдаа 7 дугаар ангидаа найзуудтайгаа нөгөө завсарлагаанаар аягүй их өдөрт бараг 2-3 шоколад иддэг байсан. Тэгээд шоколад идэж байхдаа би шоколадны үйлдвэрийн эзэн болно гэж найзуудтай аягүй их хонгирч ярьдаг байсан. 19 настайдаа би шоколадны үйлдвэр байгуулагдаж байна гэдэг сургаар үзэсгэлэн худалдаан дээр нь очиод найзуудтайгаа худалдагч хийгээд зогссон. Тэгээд тэрнээс хойш 13 жилийн хугацаа өнгөрсний одоо сүүлийн 4 жил яг брендийн үүсгэн байгуулагч болон компани гүйцэтгэх захирлаар ажиллаж эхэлж байна. Сүүлийн 5 6 жил бол мөрөөдлөө бүр мартах хэмжээнд их олон зүйлийг туулж өнгөрүүлсэн жилүүд байсан. За, манай үйлдвэрийн хувьд бол анханасаа бас өөрсдийн гэсэн зарчимтай үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Сахарын агуулмж бол нэг дахин бага. Үндсэн түүхий эдүүд маань дандаа уламжлал буюу байгалийн гаралтай түүхий эд ашигладгаараа бид нар бас хортой, химийн бол нэмэлт бодис ерөөсөө огт хийдэггүй. Эдийн засаг болон худалдан авах чадвар, тэгээд нэмээд нөгөө амттны хэрэглээ, манай салбарын зах зээл бол олон талаасаа хумигдаж байгаа нь бол ер нь тод бид нар хүртэж явж гин гэж ер нь бид нар судалгаан дээр хийсэн. Үйлдвэрийн хувьд бол хагас автомат гэж явдаг. Дунджаар бол одоо хүчин чадлынхаа 20-30% ашиглаж байгаа гэсэн үг. Зах зээлийнхаа бол 1% хавьцаа нийлүүлж байгаа гэхээр хүчин чадлын хувьд бол өндөр зэрэглэл одоохоор Монголын зах зээл дээр бол хангалттай үйлдвэр байгуулсан гэж үзэж байгаа. Монголын бараг ихэнх хүн ам нь одоо хүүхдүүд болох чинь тий. Тэгэхээр яг тэр хүүхдүүд гоё хотоос гараад шоколад үздэг, танин мэдэхүйн юм хардаг, гоё хоолунд идчихдэг, агаарт гарчдаг, гоё бүр хүүхэд шоу гэсэн тийм байгууламж бий болно гэж яг нүдэндээ бүр бодитоор одоо бол яг төсөөлж зорж байна. Одоо энэ Willy Wonka гэдэг бүр гоё үйлдвэрийнхаа эхлэлийг дахиж үргэлжлүүлж тавья. Мөн хүүхэд шоу гэсэн гоё ордныхоо бас эхлэлийг бас орхихгүй урагшаага зүтгэе. Яагаад боломжгүй гэж Фондиатайгаа хамтраад өөрсдөө бэлэглэх үндэсний брэнд гээд бүтээгдэхүүнээ бид хамтраад гаргаж байгаа. Манайхыг үндэсний үйлдвэрлэгч гэдэг талаас нь маш гоёор хүлээж авч дэмжиж ажиллаж байгаа. Тэгээд яг өөрийн мэт бүтээгдэхүүн хөгжүүлэлт, бүтээгдэхүүний багц гэх мэтчлэн аягүй гоё детальтай хамтарч ажиллаж байгаад маш их баярлалаа.